Иесусийн амьдрал ба үйлчлэл. Сайн байна уу, эрхэм хүмүүн та бүхэн минь. Дахин уулзсандаа үнэхээр баяртай байна. Та бүхний үгийн анхлан мөнөр хичээл давгүй явж байгаа үсттэй. Өмнөх хичээлээр бид 5 дугаар хичээл хүртэл судалсан билээ. 5 дугаар хичээлээр яагаад Бурхан Эден цэцэрлэгийн голд сайн мууг мэдүүлэгч модыг тавьсан? Тэгээд яагаад Адам Ева хоёр тэр жимсийг идэхийг болиулаагүй гэх мэт асуултуудын хариултыг авсан. Энэ бүхэн нь хайртай холбоотой байсныг ойлгосон. Жинхэнэ хайр бол хүчилдэггүй. Хайрыг хүчлэхэл юм бол тэр нь хүчирхийлэл болж хувирдаг. Тиймээс жинхэнэ хайр гэдэг нь хайраас татгалзах эрх чөлөөг заавал олгодог юм. Бидэнд сонгох эрх өгвөл нүгэл бий болох магадлал бий гэдгийг Бурхан мэдэж байсан. Хэрвээ тэгвэл тэр өөрөө загалмаа дээр амиа өгөх хэрэгтэй болно гэдгийг ч мэдэж байсан. Гэсэн ч тэр бидэнд чөлөөт хүсэл, өөрөөр хэлбэл сонгох эрхийг өгсөн билээ. Харамсалтай нь Адам Ева хоёр энэ эрх чөлөөг буруу ашигласан. Гэвч хүн төрлөختөн Бурханыг няцаасан тэр мөчид Бурханы хандлага ямар байсан бэ? Загалмайг үүрхийг сонгож биднийг аврахаар шийдсэн. Өөрийн амиа орхиж бидэнд өөрийн амийг өгсөн. Энэ бол бидний мэдих хамгийн агуу түүхээс илүү агуу биш гэж үү? Загалмай дээр нас барсан Иесусыг харах үед Бурхан биднийг өөрийн амнаас ч илүү хайрладаг гэдэгт итгэж болно. Үүнийг сонсож буй та бүхэн Бурханы хайрыг улам гүнзгий ойлгоосэй гэж би хүсэж байна. Би ч гэсэн үнэндээ тэр хайрыг судалсаар л явна. За ингээд өнөөдрийн 6 дугаар хичээлээрээ Иесусийн амьдрал ба үйлчлэлийн талаар хамтдаа үздэцгээе. Энэ гарчиг сүртэй сонсогдож магадгүй. Гэвч бидний судлах зүйл бол Иесус яагаад энэ дэлхий дээр ирсэн бэ гэдэг асуулт юм. Нэгдүгээрт бидний өмнө нь үздсэнчлэн тэр өөрийн амийг загалмаа дээр өгч бидний нүглийн төлөөсийг түлхийн төлөө ирсэн. Хоёрдугаарт ингэснээр Бурханы хайрыг буруугаар ойлгож байсан хүмүүсийн буруу ойлголтыг арилгахын төлөө ирсэн. Энэ л өнөөдөр бидний хамтдаа үзэх гол сэдэв юм. Адам Ева хоёр сайн мууг мэдүүлэгч модны жимсийг эзэн нь Сатаанд хуурцснаас болсон. Сатан Бурханыг тэднээс сайн зүйлээ нууж байгаа мэтээр хуурсан. Тиймээс тэр үеэс хойш хүн төрлөختөн Бурханы хайрыг буруу ойлгож эхэлсэн. Өнөөдөр ч хүмүүс Бурханаас айж имээсээр л байна. Та Бурханыг юу гэж ойлгохыг мэдэхгүй ч. Би бол удаан хугацааны туршид Бурхан намайг хайрладаг гэсэн бат итгэлийг олж авч чадаагүй юм. Бурхан тийм агуу сүр жавхлантай хатал яагаад над шиг өчүүхэн хүнийг сонирхно гэж хэмээн боддог байлаа. Тиймээс Бурхан миний амьдралыг харж байгаа гэж бодохоор дандаа төвшдөг байсан. Бурханд ойртон очих нь намайг тухгүй болгодог байлаа. Бурхан намайг баярлан хардаггүй, харин чим үү гэж харж байгаа мэт санагддаг байлаа. Яагаад би тийм мэдрэмжтэй байсан юм бол? Гэвч өнөөдөр ч олон хүн ийм буруу ойлголтын дунд амьдарсаар байна. Ийм буруу ойлголтыг арилгахын тулд Иесус энэ дэлхийд ирсэн юм. Учир нь Бурхан хүн болж ирээгүй л бол үл үзэгдэх Бурханыг бид ойлгож чадах өөр арга зам байхгүй байх байсан. Та бүхэн Иесус хаан төрсныг сонссон шүү дээ. Иесус Юудын Бэтлехэм гэдэг газар төрсөн. Тэр үед Иесусийн эх Мария, Йосеф хоёр Херод хааны зарилгаар түр хугацаанд Бэтлехемд очих шаардлагатай байсан бөгөөд тухайн үед Мария жирэмсэн байсан. Тэд ядуу байсан тул буудалд орж чадаагүй. Төрөх өвдөлт улам нэмэгдэж, арга гүйдэж, шивтэр үнэртсэн, бохир ариун цэврийн шаардлага хангаагүй малын хашаанд Иесус мэндэлсэн. Малын твшинд төрсөн тэр нэгэн бол бүх хаадын хаан байлаа. Үгээрээ ертөнцийг бүтээж, орчлонг бий болгосон нэгэн байлаа. Түүний ганц үгэл уулсыг алга болгож, далайг их газар болгон хувиргадаг. Тэр бол агуу хүчрхэг нэгэн билээ. Гэтэл тэр агуу Бурхан хүний асаргаа халамж хэрэгтэй сул дорой нялх хүүхэд болон төрсөн. Тэрч бүхэл ядуу хоосон байдалд малын хуучин твшинд төрсөн. Хамгийн тансаг орд харшч түүнийг угтан авахд хангалтгүй байсан байх л та. Бид ямар ч сайхан газар бэлдсэн Тэнгэрийн хааныг хүлээн авахд дэндүү өчүүхэн байх байсан. Гэтэл байр олдоогүй учраас
тэр малын твшин төрхөөс өөр аргагүй болсон. Та нар төсөөлөд үзтээ. Манай улсын ерөнхийлөгч гэртээ зочлно гэвэл манай гэр хитрхи энгийн арай л зохимжгүй гэж бодогдохгүй гэж үү? Зүгээр нэг улсын ерөнхийлөгч ирнэ гэхэд тэгж бодож байхад бүхэл бүтэн орчлон ертөнцийн хааныг малын твшинд ухтан авсан гэхээр арай л дэндүү биш үү? Тэгээ зогсохгүй ядуу буурай мужааны хүү болж Назар гэдэг газар өссөн. Назар бол өнөөдрийнхөөр ядуусын хороолтой адил газар байсан. Тэнд хүүхэд насаа өнгөрөөсөн. Тэр ядуу зовлонгоор дүүрэн хүмүүстэй хамт амьдардаг байсан. Гэвч тэр хизээч эрж хүч цог жавхлан алдаж байгаагүй. Учир нь Иесус үргэлж Бурханд найддаг байсан. Хүмүүс Бурханыг буруу ойлгож байсан ч Иесус Бурхан бол хайр гэдгийг мэддэг байсан. Тиймээс тэр энэ хайранд тулгуурлан өдөр бүр амьдарч Бурхан биднийг хэр их хайрладгийг хүмүүст харуулах гэж чармаасан. Иесус 30 нас хүрээд албан ёсоор Бурханы хайрыг хүмүүст таниулж эхэлсэн. Тэр цөлд очиж Баптист Иоханаас усан баталгаа хүртсэн. Тэр үед Тэнгэрээс дуу гарч "Миний хайртай хүү энэ билээ. Таалал минь түүнд оршдог." Матай 3:17. Энэ дуу бол Иесусийн хийх үйлчлэлийн эрхэм зорилго болох Бурханы хайрыг илчлэн харуулах үйлсэд Бурхан таатай хандаж байгаагийн баталгаа байлаа. Дараа нь Иесус цүлд аваач идэж 40 хоног мацаг барьж ирээдүйд хийх үйлчлэлдээ бэлтгэгдсэн. 40 хоног мацаг барьж туйлдж байх үед Сатан энэ мөчийг Иесусыг унгах төгс боломж гэж үзв. Хэрвээ Иесус Бурханд итгэж чадахгүй эргэлзэхэд хүрвэл Сатан ялна гэдгээ мэдэж байсан. Учир нь Иесус бурханлаг чанараар амьдраагүй. Өөрийн бурханлаг чанарыг орхиж хүний төвшөнд ирж бидэнтэй адил хүний байр сууриас амьдрсан юм. Тиймээс тэр бүх зүйлд Бурханд найдаж түүнд даатгадаг байсан. Тэрээр 4000 жилийн турш нүгэлд унаж доройтсон хүний биеэр ирсэн учраас бидний адил нүгэлд унах боломж байсан. Адам, Ева хоёр яагаад нүгэл үлдсэнийг санаж байна уу? Сатан Бурханыг буруу ойлгуулсан. Бурхан хамгийн сайныг өгдөггүй мэтээр хуурсан. Тэрэнд хууртаж Адам, Ева хоёр нүгэлд унсан. Тэгэхээр нүгэл гэдэг бол Бурханд итгэж чадахгүй байх явдал юм. Бурханд үл итгэж, эргэлзэж, түүний үгээс гажих нь нүгэл юм. Сатан яг ийм аргаар Иесусыг унах гэж оролдсон. 40 хоног мацаг барьсан Иесус яс арьс болтлоо турж эцэж туйлдсан байлаа. Сатан хэлв: "Чи үнэхээр Бурханы хүү байсан бол Бурхан чамд ингэж хандах байсан гэж үү? Бурхан үнэхээр хайр гэж үү? Чи үнэхээр Бурханы хүү мөн болов уу?" Гэх мэтээр Сатан Иесусыг эргэлзүүлж болох бодлуудыг түүний дээрээс цутгасан. Бурханд итгэхгүй байх элдв янзын бодлуудыг төрүүлж, түүний хайранд эргэлзүүлэх юм бол Иесусыг унахад амархан гэж бодсон. Гэвч Иесус Адам унсан тэр нөхцөл байдалд унаагүй юм. Тэр эцсээ хүртэл Бурханд итгэх итгэлээс сахиж түүний хайранд эргэлзээгүй. Сатан бүх сорилтондоо ялагдсан учраас Иесусийн амьдрал руу дайралт хийж эхэлсэн. Хүмүүсийг төрхирж Иесусыг хачин хүн мэтээр харуулсан. Тиймээс Иесус тэдний нүдэнд их сонин итгэлийн амьдралаар амьдарч байгаа юм шиг санагдсан. Тухайн үед хүмүүс Бурханы хайр инрэл, уучлал өршөөлд төдийлөн ач холбогдол өгдөггүй байлаа. Тэд Бурханд үнэн голоосоо итгэж, түүний хайрыг гүн ойлгодог хүмүүс биш байсан. Тэд сахил сайн өргөж, шашны ёслоо сайн хийвэл Бурхан тэдэнд шагнал өгч, тэднийг баярлуулна гэж итгэдэг төдийл байв. Тэд Бурханыг хайр гэж үздэггүй байж. Харин Иесус тэдний буруу итгэл даган дуурайдаг явдалд анхаарал тавьсангүй. Түүний бүх анхаарал зөвхөн Бурханы хайрыг илчлэх, буруу ойлголттой байсан хүмүүсийн нүдийг нээхэж чиглэсэн байлаа. Иесус бүх амьдралаараа Бурханы хайрыг харуулж байсан. Түүний үйлдэл бүрт Бурханы хайр тодорч байсан. Түүний биеийн хөдөлгөөн, гарын дохио, алхан бүр, түүний дуу хоолой, өнгө аяс бүр хартсанд нь ч Бурханы хайр дүүрэн гэрэлтэж байв. Хожим Иесусийн шав яахан, Иесусийн бүх амьдрал нь Бурханы хайрыг илчилсэн гэдгийг ойлгож, дараах үгийг бичсэн. Үг нь махбод болж бидний дунд оршин, бид түүний алдар сууг үзсэн.
Энэ нь эцгээс цор ганц төрөгчийн алдар бөгөөд нэгүүлсэл ба үннээр дүүрэн юм. Иохан 1:14. Энэ нь Бурхны хүү бидэнтэй хамт оршсон бөгөөд түүний дүр төрхөөс Бурхны хайр нэгүүлсэл илэрсэн гэсэн утгатай байна. Бурхны хайрыг хараахан олж хараагүй байсан нэгэн өдөр надад ийм нэгэн зүйл тохиолдсон юм. Тэр өглөө би завхаарч байгаад баригдсан эмэгтэйн түүхийг Библиэс уншиж байлаа. Та бүхэн энэ түүхийг уншиж үзсэн эсэхийг мэдэхгүй л байна л да. Энэ түүх нь Иохан номын 8 дугаар бүлэгт гардаг. Дараа цаг гарахаараа нэг уншаад үзээрэй. Фарисеучуд нэг эмэгтэйг зориудаар өрхөнд оруулж завхаарахад хүргээд түүнийг барьж Иесусийн өмнө чирч авчирдаг. Энэ бол урьдчилан зохиосон занганд Иесусыг оруулах арга байлаа. Эмэгтэй бол золиос байв. Эмэгтэй хувцсаач бүрэн өмсөөгүй ичгүр сонжуураасаа болж чичирч байлаа. Хүмүүс бүгд Мосегийн хуулийн дагуу түүнийг чулуугаар зохих гэж гартаа чулуу барьцгаасан байв. Эмэгтэй ичгүр доромжлол үхлийн айдас донд газар бүхийсэн байв. Тэд Есүсээс энэ эмэгтэйг яах ёстой вэ гэж асуудаг. Учир нь Мосегийн хуулиар ийм эмэгтэйг чулуугаар зохиж алах ёстой байлаа. Тэр үед Есүс та нарын дунд нүгэлгүй төрүүлж чулуугаар зөх. Иохан 8:7 гэж хэлдэг. Дараа нь Есүс өвдөглөн суугаад тэнд чулуу барин зогсож буй хүмүүсийн өнгөрснөөс ахуулаад одоо хүртэл хийж буй нүглүүдийг бичиж эхэлдэг. Өөрийнх нь нүгэл бичигдсэнийг харсан хүмүүс нэг нэгээрээ дайжин явж эхэлсэн. Тэгэд Есүс эмэгтэйд би чамайг буруутгахгүй. Яв, дахиж нүгэл бүү хий. Иохан 8:11. Би тэр өглөө маш их уйлсан. Яагад гэвэл Есүс нүгэлтэнд хэрхэн ханддгийг харсан учраас. Ичгүүр шившиг донд бүх хүмүүсээр чичлүүлж буруутгагдж байсан эмэгтэйд Есүс хэрхэн хандсныг харсан учраас. Хэрвээ Есүс тэр эмэгтэйг тийм халуун дулаанаар хүлээж авсан юм чинь дэлхийн ямар ч нүгэлтнийг тийхүү хүлээн авах нь гарцаагүй гэдэг итгэл надад төрсөн юм. Над шиг өчүүхэн хүн ч гэсэн хайрлагдана гэдэг итгэл зүрхэнд минь төрсөн. Тэр цагаас эхлэн миний уншсан сайн мэдээний номд бичигдсэн бүх түүхүүд Бурхны хайрыг гэрчилж байгааг олж харсан. Библи бүхэлдээ ийм хайрын дүр зураглалыг өгүүлдэг болохыг ойлгосон. Уйман өвчтэй хүний нүүрэнд зөөлөн хүрсэн түүний гар, урвагч татвар хураагчийг шав болгон дуудсан түүний ялгуургүй хайр, Самаричуудыг үл тоогоогүй түүний нинжин сэтгэл бүгд тодорхой харагдаж эхэлсэн. Тэр үед л би ойлгосон юм да. Есүс энэ дэлхийд ирсэн нь надтай адил Бурхны хайрыг таньж мэдээгүй, Бурхныг буруу ойлгож байсан хүмүүсийн төлөө байсан гэдгийг. Есүс 33 жил хагасын турш Бурхны хайрыг харуулж амьдарсан. Харин тэр хайрын оргил нь загалмаа дээр бүрэн тодорсон. Бурхан намайг хэр их хайрладаг вэ? Загалмаа дээр өөрийн амийг өгөх хүртэл хайрладаг. Хэний ам Бурханд илүү чухал вэ? Өөрийнх нь ам уу? Эсвэл над шиг нүгэлтний ам уу? Энэ асуултын хариулт загалмаа дээр бүх орчлонгийн өмнө ил болж, Бурхны хайрын хэр өргөн хийгээд үнийг тунхагласан. Энэ бол Библи өнөөдөр бидэнд хэлж өгч буй гайхалтай түүх юм. Та нар өдий хүртэл ийм агуу хайрын түүх сонсч байсан уу? Дэлхийн ямар бурхтын домогт биднийг хайрласандаа өөрийн амийг бидний төлөө өгсөн тухай гардаг вэ? Тийм бурхан байна уу? Би ийм хайрын түүхийг зөвхөн Библиэс л олсон. Энэ нэвтрүүлгийг сонсож буй та бүхэн, үгийн анхлан үнэрийн хичээлийг судалж буй та бүгд Бурхны энэ гайхамшигтай хайрыг олж мэдрээсэй гэж би хүсэж байна. Тэгвэл та нарын амьдрал хизээч өмнөх шигээ үлдэхгүй. Та бүхэн надтай хамт тэр хайрыг хүлээн зөвшөөрч буйгаа илэрхийлээд үзэх үү? Намайг дагаж хэлээрэй. Бурхан минь, танд үнэхээр их баярлалаа. Өмнө нь би ийм гайхамшигтай хайрыг мэдээгүй явжээ. Загалмаа дээр миний төлөө нас барж, миний нүглийг уучлсанд үнэхээр их баярлалаа. Одоо би энэ хайранд итгэж, таны хүүхэд болон амьдрахыг хүсэж байна. Амен. Та бүхний амьдралд Бурхны хайр нэгүүлсэл дүүрэн байг. Дараагийн хичээлээр бид итгэл ба авралын талаар үзэх болно. Дараагийн хичээл маш чухал хичээл шүү.
та нар итгэлийн тухай суралцсан. Мөн авралын баталгааг олох болно. Заавал үзэл сонсоорой. Дараа уулзцаая. Баяртай.